хүүхдийн чангаралтай хүүхдэд хийгдэж байгаа массаж. Тэгэхээр нөгөө хөлийнхөө улнаас эхэлж массаж хийгдэн хүүхдийн шинж тэмдэг бол нөгөө хөлийн уул, чанга, хатуу барьхад хүртэл мэдэгдэм тийм чангаралтай байгаад байгаа. Тэгэхээр тэрийг бүлээн тосоор хулийнхын уулын битүү дарчгаад бүлээн тосоор илжгаад тэгээд хурганы үзүүрээр аль болох нөгөө чанга чанга даралтуудыг хөлийн ууланд таван хуруунуудын өндөгнүүд нөгөө хөлийн хуруунуудын өндөгнүүд дээр ингээд чимхээ чимхээ дарахад тэр нь болохоор нөгөө хамрын хөндий бас онгойлгох тэмцэгүүд өгдөг. Тэгэхээр хөлийн ууланд хэрвээ хамр битүүрээд байх юм бол мэдээж бид нарт хүүхдэд доош нь харуулж айлган л да одоо нөгөө доош нь харуулаад нусаа хөмрийн хөндийг цэвэрлэх гэж олдно. Гэлээ ихтэй хамгийн ингэн нь бол хөлийн 5 3-ны өндгөн дээр дарахад хамрын хөндөй хамар битүүрсэн хүүхдүүд нэгдэж бас болох юм байна. За тэгээд хуруунуудын гадаргуух нь тойрсон тойролтууд бол толгойн өвдөлт нь бас тэрэн дээр нэг илэг хийх юм бол толгойн өвдөлт бас намдаж болох юм байна. Тийм ээ тийм. Тэгээд хөлийн улны яг голын хэсэг дээр зогсолт үүсээд хотоод гэзний нөгөө хямралтай үед бол яг хөлийн тахааны голын хэсэг дээр дарчих юм бол хотоодны үйл ажиллагаа сайжруулах, хоолны шингэ сайжруулах, гэзний дүүрэнгтэй үед бол тэрийг бас нэг цэгэн дээр дарчих юм бол тэм цэг бас байдаг байх юм.